Гэхдээ чамд нонгор минь би амьд болохоор хамарны доор. Хүн хонхор байна зүүн цээжин хэсэгт бас нэг бор юм би. Зүгээр л ч мэдэрдэггүй байнаар байна дэвш амьдрал үнэн R&B. Хичээгээд хичээгээд хазайгаал байдаг хэзээ нэг гэрийн эзэн шиг налаагаад суух вэ. Хиндэж хэрэггүй ном шиг хил амар хэмлээтэл байдаг хэрвээ хэзээ ч би эргэж ирэхгүй бол чи яах вэ? Хийж яваа навчиг хөнгөн ирчин үедээ зүүрлэж хэний төлөө зүтгээд байгааг мэдэхгүй төмөр нүүрлэж хийсэн хэсэг жижиг зүйлс бүр чиний төлөө байхад хэлсэн ярьснаас чинь болоо дотор нэг л бөглүү байх юм. Аяга хоол нь яг айгуу дулаахан л байвал ая тухан байхад чи харс булаасан хിവэр улаасан төмөр ууруулан чинь наах гэж байгаа биш дээ уцаарлах тухаарах гээд нэг үзээч үнсээч. Жинхэнэ хүн бахархалтай хэллээ. Үр нэмгэн бүсгүй хүнээс ачирхалтай. Дүртэй дүрхэн цаана нүгдэж байгаа. Жинхэнэ хүн бахархалтай хэллээ. Үр нэмгэн бүсгүй хүнээс ачирхалтай. Дүртэй дүрхэн цаана нүгдэж байгаа. Эмэгтэй хүний зан би чамд хэрэгтэй хүн мөн үү? Хэн нэгэнтэй заавал дүрцүш дүгнэх хэрэгтэй юм уу? Тэрийг харалтаа тэр тэгэж байна. Тэгэхэд чи тэнгэр газрыг хооронд нь зүүрлсэн тэнэг гэж уучлаарай харвуу би хийж тусалгүй уучлахгүйла уг нь ноён нуруунд бүтэн чурам харин хугарвай. Би чамайг том хөх бөхстэй бол гэж гуйж байсан уу? Би анхаа ганцаараа халтур хийчээ талиун тэлдэггүй шиг нууж байсан уу? Нэг харж инэн хормын дараа уурлан нойлон нэг бол сэтгэцтэй юмтай галзуу хүний хамгийн туйлын нэг л юм болохгүй бол хаяад явна. Би өнчин бодох шиг буйлан нэрээ мартал унтаат мөнгөн дэвсгэрт хуйлна. Нэг толины наан цаанд байгаа тусгал би дуулан тэнгэр сорхоо явахдаа би чамайг тэвэрч битүүлэн нэрийг минь хурцлах гээд мохоосон ч би өөрийгөө үзүүрлэн итгэсэн шиг итгэвэл мөрөөдсөн амьдралыг чинь үзүүрлэн. Жинхэнэ хүн бахархалтай хэллээ. Үр нэмгэн бүсгүй хүнээс ачирхалтай. Дүртэй дүрхэн цаана нүгдэж байгаа. Жинхэнэ хүн бахархалтай хэллээ. Үр нэмгэн бүсгүй хүнээс ачирхалтай. Дүртэй дүрхэн цаана нүгдэж байгаа. Эр хүн хэзээ ч уйлдаггүй бол эр хүнийг уйлж байхыг чи харахаа боль. Эр хүн бүсгүй хүний төлөө байх ёстой гэмээ. Эр хүн ямар байхыг заах чи хэн бэ? Эр хүн хэзээ ч уйлдаггүй бол эр хүнийг уйлж байхыг чи харахаа боль. Эр хүн бүсгүй чиний төлөө гэмээ. Эр хүн ямар байхыг заах чи хэн юм бэ? Yeah. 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 Эцэн хоолтой намд сэтгэл рүү нүнги их хэмжээгээр ялгарах стрессийн шингээ. Ирээдүйд сэтгэл зарах итгэлийн тунгаа элбийн адил ил аршуулах эдсийн сунгаа. Эрчим хүч үйлдвэрлэж эргэн тойрноо цэнгэ хэрвээ хээрэд суусан мэт тэнгэрийн занга эргэлзээ сарниулах дарсаар дүүрэн лангуу эмгэн болохоос нүрдэж түүнтэй хийсэн танго. Үүлэн дундаа үсчих уулсын бараатай ханга нотон цэцэгсийг тэтгэж нарны үдонгоо үнэхээр хэтрүүлсэн үзэсгэлэнгийн тунгаа норггүйгээр нотолсон байгалийн уянга хөгжим хөнжил шөндөл хөх онго хөргөлөлтө түүнийг хайрлаж хөх өнгө хүзүүн дэрүү эвлэж тайлагдах цанга хөгшөрсөн ч хаяхгүй би хүүхэд зангаа хүүхэд зангаа хөгшөрсөн ч хаяхгүй би хүүхэд зангаа хүүхэд зангаа хөгшөрсөн ч хаяхгүй. Өнөөдөр бол бэлэг харин би бол эрхтэн харин чи бол байгаль яг л түн шиг эрхтэн хамаг онцлог чи тали тавихаасаа эртхэн харин чи өөр зүйл яривал сэтгэл сэрдэхийн сэтгэл сэрдэхийн. Харин чи өөр зүйл яривал сэтгэл сэрдэхийн.